자, ерөнхийдөө төсвийг төсвийн дотоодыг дэмжиж байна. Нэг иймэрхүү төсөвлөл бол орж ирэхэл байсан л да. Ерөөсөө бол эдийн засгийн нөхцөл байдал маань хүнд байна, гадаад нөхцөл байдал маань хүнд байна. Тэгээд энэ үед бол ерөнхийдөө төсвийн юм бол зохицуултыг бол хийгээд очиж байгаа нь бол яг хөө энэ өнөөгийн нөхцөл байдал бол болж байгаа хаа гэж бодож байна. Гэхдээ нэг ганц хоёр асуудал дээр бас хэрхэн засгийн газар болоод сангийн яамнаас бусад яамдууд маань хэрхэн арга хэмжээ авах юм бэ гэдэг тал дээр бас нэг сонирхмаар асуух нь зүйтэй байхаа гэж бодож байна. Та өөрөө сангийн сад өөрөө мэдж байгаа 2008-9 оны бидний үед эдийн засгийн хүндрэлтэй байх үед нэг тийм том арга хэмжээнд авч ирсэн шүү дээ. Салбар салбар дээр орлогыг хэрхэн нэмэгдүүлж болох вэ гэдэг асуудал дээр. Тэгэхээр яг энэ салбарууд дээр цааш таавж явах засгийн газрын мөрийн хөтөлбөртэй холбоотой 2020-21 оны хооронд хийгдэх ажлууд дээр салбар болгон дээр хийгдж байгаа орлого олох энэ боломж уулзаа төлгөөнүүд чинь энэ одоо юун дотор төсөв дотор хэрхэн сууж орж иж байгаа гэдэгт нэг хэлээч. Энэ талыг бас нэг одоо сонирхож хармаар байна. Нөгөө төгөр бид нар энэ орлогыг нэмэгдүүлэх тал дээр гадаад харилцаа болон энэ яамдууд дээр ямар бодлогыг цааш тавих юм гэдгийг нэлээд тодруулах. Бид ерөөхдөө орлогоо ингээд харлаа. Алдагдлаа асар их том өндөр алдагдалтай орж иж байна. Энэ эдийн засгийн хувьд бол үнэхээр хүндрэлтэй байж байгаа. Таны барьж байгаа бодлого төр эдийн засгаа одоо хавчихгүйгээр тэлэлттийн байдлаар нь бол цааш эдийн засгаа бол томоор нь хараад явъя гэдэг бол маш зүйтэй байхаа гэж бодож байна. Урд хөрш жишээ нь бол тэр та урд нь бол хийжсэн биообразны тэр эдийн засгийн өсөлт бол гарч байгаа юм байна. Гадаад харилцаатайгаа холбоотой энэ хятадтай холбоотой энэ эдийн засгийн худалдаа найманыхаа асуудал дээр ямар шиг бодлого байж байгаа. Энэ тал дээр энэ гадаад харилцааны яам болоод уул уурхай яам, за хөдөө аж ахуйн яамтай ер нь ямар бодлого барьж байна гэж энэ талаас бас сонирч байна энэ гурван яамнаас. Аж ахуйн нэгжүүдэд нэлийн дэмжих ёстой гэж та хэлж байгаа шүү. Маш зөв. Аж ахуйн нэгжүүдэд бид нар дэмжих ёстой. Одоо цаана ч аж ахуйн нэгжүүд бол хамраараа газар хатгахчих гад ерөөсө бэлэн болчиход байна шүү дээ. Эхнээс хатгаад эхэлчих шүү. Тэр эдрийг ажилтай байлах ямар боломж болцоог бид нар яг энэ салбарууд дээр гаргаж болох юм бэ гэдэг. Энэ дээр ямар хэмжээний одоо мөнгө хөрөнгө эсвэл тодорхой хэмжээний бодлогын асуудал орж иж байгаа гэж. Бид нар эдийн засгийн хөгжлийн яам байгуулна гэж үндсэн хуулиндаа байгуулад заагаад өнөөдөр энэ яамаа бас байгуулж чадаагүй. Сангийн яам өнөөдөр энэ эдийн засгийн талын асуудлыг бацах биш. Эдийн засгийн бодлогын яам нь базаад энэ дээр бол тодорхой хариултууд өгөх нь өгж явах хэрэгтэй юм. Тодорхой салбарууд дээр ямар өсөлтүүдийг бий болох, ямар уналтуудыг бий болох гэдэг энэ дүгнэлтийг сангийнхаа яамтай холбоотой төсвийнхээ тодтолтой хамт уг нь бол оруулж ирж байгаа хэвээр гэж ойлгож байна. Тэгэхээр яг эдийн засгийн холбоотойгоор энэ яамдууд дээр жишээ нь саяны миний ярьж байгаа уул уурхай яам, тээврийн яам, хөдөө аж ахуйн яамууд дээр энэ бодлоготой холбоотой аж ахуйн нэгжүүдэд би одоо дэмжих ямар бодлогууд орж иж байгаа юм бэ? Ямар бодлогууд? Юугаар нь дэмжих? Энэ гол салбаруудаа авч явахгүй бол бид нар болохгүй болж байна. За дээрэс нь уул уурхай маань одоо төлөвлөлтөөр бол нэг 26% одоо юу байх юм бэ? Орлогыг бол бий болгох юм бэ? Хөдөө аж ахуйн талаас ямар орлогыг бий болгож болох юм бэ? Энэ нөгөө нэг алдагдал бий болсон энэ сул талыг ашигтай болох юм боломж олцоо бид нарт бол гараад байгаа шүү дээ. Энэ тал дээр ямар шиг одоо боломж байна гэж. За нөгөө төгөр концессийн асуудал цаг дуусах гэдэг шүү дээ. Концесстэй та бол нэлээд хатуу байр суурьтай гэдэг. Энэ нөхцөл байдал дээр одоо нэг ажлын байрыг бий болгохын тулд концессоо бий болгоод концессоо гаргаад тэгээд тэр бондос орж ирсэн мөнгнөөсөө тодорхой хэмжээний концесс дуурж ажлын байр бий болгох тал руугаа ийм бодлого хөрөл одоосоо асуулт орлоо. Тоон асуулт. За, патентны шинэ асуулт нь төрүүлээ. Ер нь энэ аж ахуйн нэгжүүдийг ер нь яаж дэмжих вэ гэдгээсээ эхлэе. Бид нарын улсын төсвийн хөрөнгө оруулалтыг бид нар хэвээр үргэлжлүүлнэ гэдгийг бол энэ дээр бид нар нэлээд сайн яриад байна. Ягаад гэвэл энэ дээр нэг 1400 орчим объект хөрөнгө оруулалтын ажил хийгдчихэж байна. Тэгээд 1400 объект гэдэг үзэхэд нэг заа нэг ойролцоогоор нэг 5000 5 одоо аж ахуй нэгж 6 5-аас 6 аж ахуй нэгж энэ дээр нь оролцоо явуудах гэдэг үзчих юм бол заа нэг 70,000 ажлын байр, 70-100,000 ажлын байр энэ дээрээ шийдэгдээд явчихдаг. Тэгэхээр огт ажлыг хийлгэхгүйгээр одоо татвараа буулгадаг ч юм уу төрөл бүрийн арга хэмжээ авчихсанаас илүүтэйгээр ажлаа хийгээд явах нь илүү оновчтой гэж үзэж бид нэрэн хөрөнгө оруулалтын хэмжээг
одоо тун баг хэмжээгээр одоо багсахнаа. Одоо хийгдээ явж байгаа ажлуудыг бүгднийг бодит байдлаар нь үргэлжлүүлнэ гэдэг нь гол шалтгаан бол үндсэндээ аж ахуй нэгжүүдэд дэмжиж гэж. Зарим хүмүүсүүд бол нэг болоод нэг хоёрхан том зүйл хийг одоо объектыг хөрөнгө оруулалтыг хий гэж ярд. А гэтэл энэ нь яагаад энэ дээр нь болохгүй байгаа юм гэхээр энэ 1400 орчим энэ объект улс орон дээр тарцсан хэрэгжиж байгаа объект учраас энэ тэр бүх газар дээр ажлын байр аж ахуй нэгжүүдэд бол дэмжиж байгаа гэж ойлгож байна. За хоёрдугаарт нь татрын бодлогыг бол бид нэр удаа дараа одоо тав танилцуулж байгаа хувь хэмжээг нь багасгах, ардан туршилтын бууруулах, хойшлуулах зэрэг арга хэмжээнүүдийг авч байгаа. Үүнээс гадна энэ 20 оны 1 сарын 1-ээс 1-ээс эхлээ хэрэгжиж байгаа энэ шинэ хууль бол хувь хэмжээг буулгасан аж ахуй нэгжлтэй их хэлтэй жижиг дунд бизнестэй хэлтэй татрын хууль хэрэгжиж явж байгаа. Энэ цаг хугацаанд ч бас энэ таарсан. За 3 дахь бодлого нь бол бид нар энэ эрэлтийг одоо бууруулахгүй байх тал дээр энэ нийгмийн халамжийн чиглэлээр зарцуулагдаж байгаа хөрөнгө мөнгөнийг бол хэвээр нөрөглөж байгаа. Төсвийн зардлыг бид нар ирэмлээл гаргаж байгаа. Нэгдүгээрт нь одоо тэр хүүхэд нийгмийн халамжийн зардлууд, цалин, тэтгэвэр эднэрийг хөрөнгө оруулалтын зардлуудыг бид нар шууд санхүүжүүлээд явж байгаа юм л байна. Энийг бол бид нар энэ цааш төрөглүүлээд явна. Энэ нь өөрөө эргээд эдийн засгаас мөнгө болно. Мөнгө олсон мөнгө энэ орсон мөнгө нь эргээд аж ахуйн нэгжүүдийн эрэлт хэлбэрээр одоо тэр нийлүүлэлтийг дэмжнэ гэж бид нар үзэж энэ бодлогыг бол хэрэгжүүлээд явж байгаа гэдэг би хэлмээр байна. За концесс төр одоо хатуу хурч байр суурь явах тий зүгээр төсвийн хөрөнгөл үр дүнгээ ашиглагдаад байдаг. Концесс хийхээр өртгөн 30 орчим хувьд өндөр гарч ирээд байдаг. Тэгэхээр бид нар юу гэж хийж байгаа вэ гэхээр энэ бүх объектууд дээр төсөв дээр тавиад хэрэгжүүлчих. Санхүүжилтийн хугацаагаа заагаад тэгэл тэр ном журмаараа л явуу. Ийм л зарчим барьж байгаа ер нь бол. Тэгвэл концесс хийх чинь нөгөө хүмүүсд нь авчаад концессор ажил хийж яах гээд баахан энэ тэндээс зээл авдаг. Аж ахуй нэгжүүдээс зээл авдаг. Аж ахуй нэгжүүдээс зээл авдаг. Усад төлөх төстө татруудаа төлөхгүй барьцаалдаг, хойшлуулдаг. Гэ нэг концессийн цаан бол гарах одоо зовлон нэрэг 10 20 зоолнтой. Тэгэд өртгөн 30 орчим хувь өндөр байдаг учраас энэ эдийн засгийн хувьд бол урашгүй гэж үзэж байгаа асуудал байгаа маа гэдэг би хэлье. За үүнээс гадна бид нэр нийгмийн даатгалын шимтгэл чинь 20 орчим 20-аас 22% шүү дээ. Энийг одоо 5-5 болгоё. Даатгуулагч нь 5%-ийг одоо ажил олгогч нь 5%-аар ингээд 10%-аар тогтоо цааш явъя гэсэн ийм байдлаар явж байгаа. Тэгээ бусад тэр зүйлүүд бол хэд нь бол үргэлжлээд явнаа. Үнэхээр бидэнд байгаа боломж нь бол энэ байна л дээд их үсвэртэй хөрөнгө оруулалтуудыг олж энэ хэрэгжүүлэх гэсэн юм бодлогыг бол үргэлжлүүлж бидний гэр хэлцлүүдийг хийж байгаа гэдэг хэлье. За бус цайд нараас асуулт. За мэн цахан цад. За батэрдэн шинэ асуулт нараа л яг өдөө жоохон салбарын экс орлогын нэмэгдүүлэх чиглэлээр бид нар экс суртын чиглэсэн бүтээгдэхүүнийхээ дэмжлэг чиглэлийг дэмжиж ажиллах зүгөө гэж харж байгаа. Энэ үрээд бид нар махны экспорт за өдөө жоохон гаралтай бүтээгдэхүүний экспортыг хэрхэн дэмжих вэ гэж бидний толгороод байгаа асуудал бол 2-3 жилийн өмнө Монголд одоо цэцэг өвчин гэж гарсан юм байна лээ. Энэ үрээд бол одоо Монгол улсаас салаад уртны мах гаргахыг бол хориглочихсон. За бидний 1450 асуудал бол малаагс маха экспортн гаргасаа хөөцөлтөөс өмнө эхлээд бүс нутга эрүүл 50 бус гэдгээ баталгаажуулах ажил байна. Энэ ажлаа бид нар бол нэлээд холбоотх газруудад нь өргөсөн нэлээд өр дүнтэй нааштай хариу гаргахаар байгаа. За энэний дараа бол бид нар бол экспорт асуудлаа авч үзье гэж байна. Өнөөдрийн байдлаар бол ковид бол бодгор бас худалдаа авахгүй импортлогч байгуулалтаас бол тодорхой хугацаагаар хориг тавьсан юм нөхцөл байсан. Энэ 6 сараас эхлээд экспорт хэрэгж байна. За нөгөө талдаа бид нэр гурил өнөөдөр Монгол нийтэд нэг 6756 аж ахуй нэгж байна. Өөр төрлийн хүчинтлэлийнхээ дүнгийн 27% ашиглаж байна. Тэгэхээр бид нэр урд хөрштөг энэ талаар ярьсан. За манайхаас бол одоо бас гурил импортлж авах боломжтой. Энэ асуудлыг дахин ярья гэсэн юм байдал явагч байгаа. Бид нар энэ чиглэл рүү хойлоо төлөх бай. Эхлээд бид нар суурь нөхцлүүдэд ярих асуудлууд байна. Ялангуяа мах махан дээр бол экспорт чи импорт хоёр орны хооронд тавигдсан 20 зэрэг протоколууд байна. Тэгээ энийг бас бид нар харах зүйлүүд байгаа гэж үзэж байгаа. Энэ талар бол одоо бас
хоос элчин сайдд сандаа тавиад энэ чиглэлээр ажиллаж байна. Өөр уулгаан сайд, яндан сайд нэгдүгээр энэ дэр. За. Батэрдэн гүшүүний асуултанд хариулъя. За, уулгаан хөндөлдөр яанаас энэ дөрвөн жилийн хугацаанд боловсруулсан үндсэн үйл ажиллагааны хөтөлбөрт бол одоо үндсэн уулгаан геолог, хөндөлдөр, газрын тос гэсэн үйлдвэрлэлийн чиглэлийн салбаруудыг хамарсан төсөл хөтөлбөрүүд явж байгаа. За, хамгийн эхний ээлжинд геологийн чиглэлээр, геологийн суур судалгаа, геологийн сэтэвчсэн судалгаа, за, маргинал судалгаа, геологийн үндсэн судалгааны чиглэлүүдээр улсын төсөөрөнгөөр хийгдэх хайгуулын ажлуудыг биднээс ирчимжүүлэх гэж төлөвлөж байгаа. Нэгэд нэмэгдүүлэхээр төлөвлөж байгаа. За, геологийн суур судалгаанууд нэмэгдснээр яадаг вэ гэхээр одоо хөрөнгө оруулагчдад шаардлагатай мэдээлэл хангаж өгдөг. Үүнийгээ дагаад хөрөнгө оруулагчид орж ирэх, үүнийгээ дагаад мөн хөрөнгө оруулагчдад авсан ажлын байр шинээр бий болох, мөн аж ахуйн нэгжүүд үйл ажиллагаатай болох ёстой. За, мөн суур судалгаа, оригинал судалгааг бол бас манай Монголын аж ахуйн нэгжүүд бас хийдэг, тендерт оролцож энийг хийдэг юм ёстой. За, үүний хажуугаар биднес стратегийн болон томоохон ордуудыг одоо өргөтгөл үндсэн үйлдвэрлэлийн өргөтгөл шинжилгээ ажлуудыг хийнэ. За, үүн дотор бол одоо аюулгүй бол гэд чинь 3000 ажлын байр нэмэгдэнэ гэж байгааг үний урхаа ашиглалтанд орсноор. За, Эрдэнэ үйлдвэрийн одоо үндсэн үйлдвэрлэлийн өргөтгөл шинжилгүүд байна. За, цагаан сургаан ордыг бас ашиглалтанд оруулна гэж байгаа. Гэх мэтлэр Багнуур, Шивэ овоо, Таван толгой, Салхид, Зүүн цагаан дэл гэсэн ордуудыг ашиглалтанд орсноор үндсэндээ бол нэмээ өртөг шингэсэн илүү гүн боловсруулсан бүтээгдэхүүнийг экспортод гаргана. За, мөн үүнийгээ дагаад бас ажлын байр нэмэгдэнэ гэдэг. Уулгархан салбараас үндсэндээ энэ 4 жилийн хугацаанд хийгдэх ажлуудын хүрээнд ойролцоогоор орчсон тоогоор бол 10,000 гараад ажлын байр шинээр нэмэгдэнэ гэсэн тийм том тооцоог бид нэс хийгээд байж байгаа. За, эхлээ. Батэрдэн, Чадамбай Батэрдэн гэсэн нэмэлт юм байна. За, яг одоо ингээд засгийн газрын мөрийн хөтөлбөр батлагдаад тэрний ард дээр засгийн газраас бас тодорхой хэмжээний бодлого орж ирэх болов уу гэж бодож байна. Гэхдээ энэ бодлого нь бол энэ одоогийн энэ тодтогч байгаа төсөлтэйгээ уг нь бол уялдаад орж ирээсэй гэж би бодсон юм л да. Тэгээд сайд нар ерөнхийдөө нөгөөний жижигрэн үгнүүдэд яриад байна. Ерөнхий бодлого яриад байна. Одоо бүр тодорхой юм л орох хэрэгтэй баха. Энэ мөрийн хөтөлбөрийн ард дээр та бүхэн тэгж орж ирээсэй гэж би үсэж байна. Ийм салбар дээр энэ ийм ажлын байрыг бий болгоод энэ ажлын байраас тэдэн аж ахуйн нэгж ажилтаа болоод тэдийн хэмжээний орлого олоод ийм одоо орлогыг бол нэмэгдүүлнэ. Гадаад худалдааг тэгж нэмэгдүүлнэ гэдэг. Одоо энэ жил жишээ нь маш хүн жил болох гэж байгаа шүү. Тэгэхээр энэ мал махныхаа борлуулалтыг энтэй уялдсан тэр түүхий эдийн борлуулалтч байд юм уу? Ямар нэгэн байдлаар гадаадтай холбогдоо байж байгаа худалдаан дээр ямар нэгэн тодорхой хэмжээний алхам хийсэн орлоготой тооцсон ийм одоо бодлогын сүйд нь байж орж ирээрээ гэж би таавах нэс үсгэсэн. Баярлалаа.